Ардын хувьсгалын 83 жилийн үндэсний их баяр наадамд хурдан их насны морд уралдахаар харааныхан зурхаар дэгтэй журамтай явж байна. За их насны мөн 300 гаруй хурдан хүлэг уралдааны замд гарсан. За ононгийн авраг хээрээс эхлээд төрөө их баяр наадамд төрүүлж яригдж байсан олон хурдан буйнууд уралдааны замд гарсан. За ихмэр эргэлээ. За ихмэр 25 км-ээс буюу үндэсний их баяр наадмын тухай хуйлд заасны 25 км насны мөр дэргэж байна. За харин үдээс хойш болоход гүл ялэг буурал тоос боссон өглөө нартай байсан учраас буурал тоос боссон ийм уралдаан боллоо. Гэхдээ тэр нь газар чийхтэй байгаа нь мэдэгдэж дууны тамирыг, өрдийн тамирыг бол нэлээд шалгасан ийм уралдаан боллоо. За их насны мөрдийн уралдааны хэдэг арын мөрдөөс эхлэн одоо тархины мөрд рүү манай зурглаач энэ суусан машин урдалж явна. За энд бол одоо зартай хурднууд олон цугласан. Өнгөрсөн жилийн их баяр наадмын түрүү мөгнө зээрдмэр харин энэ жил уягдсангүй. За өнгөрсөн жилийн баяр наадмын айргийн тавд урдсан сусрагны хөнгөрмөр. За өнгөрсөн жил улсын их баяр наадамд айрагдж яваад хадуураад хойшлж байсан Ус аймгийн өндөр хангас сүмийн яаж Сэрэнжаагийн хээрмөр. Санхүү эдийн засгийн яамны төрийн сангийн дарга Өвсгөл аймгийн бүрэн дах тусмын яаж Даваасрынгийн зээрдмэр хээрмөр. За мөн одоо санхүү эдийн засгийн сайд улааны зээрдмэр алайхын сунгаан дээр их сайн байсан. Монгол Улсын их сургуулийн багш Ашврын хээрмөрийг анханти хангай үсийн багханти багнуур үсийн уяач алдарт уяач Харамжийн гамбад уйж хурдлуулан урдлууж байгаа. За бид одоо тархины морд руу өртөж явна. За морд бол одоо тал газар 7 хотын газар үнэхээр сайхан газар. Морд их сайхан тарж нэгэн байдлаар одоо даваагүй байж алга судган тавьчихдаг байгаа. За энэ хүүхдгүй хээрмөр. За энэ хээрмөр бол одоо багханти багнуур улсын алдарт уяач Харамжийн гамбатын үйсэн Монгол Улсын сургуулийн багш Ашврын хээрмөр өнгөрсөн өвлийн уралдаанд таврын уралдаанд одоо айрагдж байсан тав боломж байгаа. Монгол томстой хүүхд улсын хээрмөр Симба корпорацийн компани уяач Батсайхны хээрмөр. За энэ Эрлиз хээрмөр Монгол Улсын тодмонлоо байж Намдаржаагийн онон үйсэн. За түүний араас энэ зээрдмэр энэ бол одоо Монгол Улсын санхүү эдийн засгийн сайд улааны зээрдмэр энэ Сүхбаатар даргингийн одоо одон туртнуудын нэг. За хүүхдгүй хонгормор бас орж ирсэн байна. За энэ жижигхэн цэнгэр замстай хүүхд унсан жижигхэн хүүхд унсан зээрдмэр бас ордолж явна. За хүүхдгүй хонгормор урагшилсаар байна. За урд нь бас хүүхдгүй хээрмэр байгаа. За энэ гурван тархины гурван орж ирж байна. За энэ улаан цамцтай хүүхд унсан хээрмэр одоо Ус аймгийн өндөр хангас сүмийн яаж Сэрэнжаагийн хээрмэр өнгөрсөн жил төрийн их баяр наадамд ер нь айрагд нэлээд лавхан айрагдахаар явж байгаад галзуу хараа удгийн хойхноос хадуураад айрагдж чадаагүй. За хармар ороод ирлээ. Цэнгэр цамцтай хүүхд унсан хармар бол одоо Монгол Улсын мандуу яаж Сандуужийн уйсан санхүү эдийн засгийн яамны төрийн сангийн дарга Өвсгөл аймгийн бүрэн дах тусмын уяач Даваасрынгийн хармар өнгөрсөн жил тожин ногоон азарган төрийн их баяр наадамд аман хөзөөж байсан таавах санаж байгаа. За тэр ногоон хувцастай хүүхд унсан хээрмэр Симба компани уяач Батсайхны хээрмэр. За ингээд барианд орж ирж байна мөрд. За хүүхдгүй хээрмэр өнгөлдсөн. За түүний араас хармар зээрдмэр хоёр байсан. За зээрдмэр нөнгөндөө урдалжээ. Ингээд энэ жилийн үндэсний их баяр наадмын их насны мордын уралдаанд Сүхбаатар аймгийн харьяа санхүү эдийн засгийн сайд улааны зээрдмэр урдалж аман хүзүүнд Монгол Улсын их сургуулийн багш Ашврын хээрмэр урдалдаа 3 санхүү эдийн засгийн яамны төрийн сангийн дарга Өвсгөл аймгийн бүрэн дах тусмын харьяад Даваасрынгийн хармар Ус аймгийн өндөр хангас сүмийн уяач Сэрэнжаагийн хээрмэр айргийн тавд Симба компани уяач Батсайхны хээрмэр тус урдалдаа. Улсын 83 жилийн үндэсний их баяр наадмын хурдан их насны мордын уралдаан дэгтэй, журамтай, замбраатай, урдан хөлөг мордын шансыг сорьсон сайхан уралдаан болж өндөрлөө.